Алтан дэлхийд төрсөн учиртай аавын гэрийн амар тайвныг эвдээд би ачтхэн 10 сар зовоосны эцэст алг үрн болж баярлуулах гэсэн юм аа би. Алтан дэлхийд төрсөн учиртай гэрэлт орчлон төрсөн учиртай гэмгүй шувуудын үүрийг эвдэж өнгийг няцдаад гэрсүү сууж ухаан орсныхон эцэст гэнэн насаан өрөвдөж зовж явах гэсэн юм аа би. Гэрэлт орчлонд төрсөн учиртай. Алг дэлхий төрсөн учиртай атуу манаж дассан атархан тал нутагтан анхны дурлалтай учирч эмнэг сэтгэлэн уйраагаад аз тутаж амьдралын туршимрөөд гэсэн юм би. Алг дэлхийд төрсөн учиртай тоос хорвоод төрсөн учиртай тохон чинэн үрийнхэн шөнийн үйлхийг сонсож төрсөн эцгийн дан авчирсан баяр гуниг хоёрыг тоо ёсоор нь өөрөө мэд гэсэн юм аа би. Тоос хорвоод төрсөн учиртай дуйлам хорвоод төрсөн учиртай дууд суугаад ээжигийн уйлахыг үзэх гэж дуунд тийм чадал шингэж байдгийг мэдээд би дуу өөрөө зохиож дуутай хамт амьдрах гэсэн юм би. Дуйлам хорвоод төрсөн учиртай Христ дэлхий төрсөн учиртай хүлгийн зовлсон төрсөн нутагтан амьдрах гэж хүүгийн насаар их хөрөндан хайртай байсан гэж хойч үеэрэн амбардам хэлүүлэх гэсэн юм аа би. Христ дэлхийд төрсөн учиртай. Унган хүлгэн дурсан уран хураан татаж утгын яруу дуундан уярч хатуудж суухтан хорвоогийн хамаг явдлыг хоёрхан жавцаар ярьдаг хосгүй нэгэн овг Азийн цээжинд нутагтаа